Сайн байцгаана эрхэм үзэгчдээ, сайн байцгаана өсгөөчүүдээ. Өсгөөчүүд нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт бид бас нэлээд нийгмийн сэдвийг хөндөй өсгөөчүүд та бүхний амьдралд бас тохиолддог ийм зүйлсийг хөндөй гэж бодсон юм аа. Ингээд бол шууд арчлал хүрээлэнгийн гүйцэтгэх сахирал сааруул. За чухал цаг юм байна. Ингээд одоо манай үзэгчдийн сайн мэдих сайтын эрхлэгч оюуна нарыг урьж авчирсан. Тэгэхээр яг одноо дэги бид гурав бол өнөөдрийн дугаарыг бол нэлээд бодлоо л доо. Бас нэг энэ бүсгүүчүүдийн амьдралд за ганц бүсгүүчүүдийн ч гэх юм байхгүй. Ер нь монголчуудын амьдралд бас нэлээд тулгамдаад байгаа асуудлуудыг эмэгтэйчүүдийн өнцгөр яаж харддаг юм тийм ээ гэдэг өнцгөөс бол хийж бодлоо. Тэгэхээр эхлээд бол би зүгээр чухал цаг юмээс эхлэмээр байна л да. Ягаад гэвэл сүүлийн үед одоо ингээ харж яхад нэг ийм л санагдаад байгаа юм л да. Сонин уншдаг хүмүүсийн тоо цөөрөөд вебсайт үздэг хүмүүсийн тоо ихссэн юм уу гэсэн байдал байгаа байхгүй. Жишээ нь манай ТV Слиз дээр бол Монгол комент гэдэг нэвтрүүлэг явуулдаг л да өдөр болгоо. Тэр л бол маш их хүн харьцдаг. Өөрөө ихэд бол сонин захиалаад зүйл болдгоо тий. Эндээс өглөөд босоод нэт үзэл гол хадас материал гарчдаг. Тэр үтгэл сүүлийн үед нэт чинь их хурдтай болж байгаа юм байна шүү тий. Одоо яг одод болж байгаа юм хүртэл шууд хийгээ явчихдаг тий. Тэгээ чухал зэгмэн бол бас нэлээд их уншигчтай болчихсон ийм сайт юм уу гэсэн бодол байгаа юм л да. Тэгэхээр яг эхлээд хоёулаа юмчдад нь л да. Одоо энэ сайтыг хэвлэл мэдээлэл хэрэгсэлж үздэг юм уу? Юу гэж үздэг юм тийм ээ? Ер нь бол сайт бол хэвлэл мэдээлэл хэрэгсэл албасаар ордог. Гэхдээ одоо сүүлийн үед та сая ярьлаа шүү дээ. Олон хүмүүс бас сайт интернетээс мэдээлэл авдаг болжээ гэдэг. Тэгээд интернет хэвлэл мэдээллүүдийн альнаас нь илүү мэдээлэл авдаг гэдэг хийсэн судалгаа байдаг юм билээ. Тэрний одоо сүүлийн үед бол бараг 60 орчим хувь нь интернетээс мэдээлэл авдаг гэдэг. 20 гаруй хувь нь телевизээс, үлдсэн хувь нь сонин сэтгүүл гэж гарсан байдаг. Тэгэхээр нөгөө нэг интернет бол одоо Facebook, Twitter, вебсайтууд бол Монголд бол маш их хурдтай л хөгжиж байгаа гэж хэлнэ. Дээрээс нь зүгээр одноо юу гэж бодож байгаа. Миний л бодлоор бол одоо нэг бүр ийм анекдотчгүй гарсан байна шүү дээ. Twitter, Facebook, TV сурвал үлдлээ гэсэн тий. Тэг ягаад гэвэл нөгөө хяналт багтай өөрсдийнх нь дураар хийж чадж байгаа газар нь явж л ийм л бол таараад ах шиг байна л да тий. Тэгэхээр аль нэгэн телевиз юм аль нэгэн сонин гэхээр заашгүй нэг улс төрчин ч юм уу харманд байдаг тийм ээ. Тэгэхээр тэргээрээ бас зохицуулаад явдаг. Тэгээд бүр тийм үг гарсан байгаа байхгүй тийм Twitter, Facebook, TV сурвалжлаа гэсэн тийм. Миний хувьд би гурвантай санал нийлж байна. Тэгэхээр TV-ийн хувьд бол би одоо TV-с 7 хоног болгоны бүсгүүчүүд нэвтрүүлэгтээ орж байна. Тэгэхээр уг нь бол ингээд зам муутай үед бол нэг жоохон төвхтэй юм шиг тийм. Өөрөө сэтгүүлчж ширнэ ингээл. Гэхдээ хүмүүс энэ нэвтрүүлгийг маш их сонирхож байна. Яа тэгэхээр эмэгтэйчүүд бидний сонирхсан сэдвээр яриад байна. Тийм гол нь. Одоо ингээд жишээлбэл би бол эдийн засгийн сэдвээр, улс төрийн сэдвээр ярилцлаханд ордог. Тэрийг маань хүмүүс тэр болгон сонирхож үзэхгүй байна. Хоёрдугаар тэр болгон хүмүүст ойлгохдохгүй. Тэгэхээр бүсгүүчүүдийн сэдвээр яриад өрхийн орлогч гэдэг юм уу? Одоо бид нартэй яг өдөр тутмын амьдрал эмэгтэйчүүдийн хүмүүс үзээд байна. Facebook-ийн хувьд бол үнэхээр их гой мэдээлэл гарч ирж байна. Facebook бол их цаг хэмнэдэг. Тэгэл одоо жишээлбэл бүгд Монгол ард тус гэдэг нэг цуврал яваад байл та хүмүүс. Тэндэр бол яг бидний нөх хүүхэд байх үеийн эртүүд нэг хүн банкны зураг тавьчихсан байсан. Хаанаас ч олсон юм. Тэгээд дээр үе одоо ингээд зургууд тавьчихсан. Твиттерийн хувьд бол богино хугацаанд маш хурдан мэдээлэл авч болно. Одоо ингээд өглөө босоод Твиттерийг гүйлгээл харахад бүгд 2 мөрөөр юм бичсэн. Тэгээд бүгд нөө линкүүдийг тавьчихдаг. Тэгээд завгүй үед ороод шууд ингээд. Тэгэхээр ерөөсөө бид нар энэ чиглэл рүү хүсээгүй л тэгээд өөрсдөө одоо тэгээ ийм байгаад байна ш. Хамгийн гол одоо ингээд BlackBerry гэдэг ч юм уу энэгээр ингээд оршиж болдог жишээ. Тэгэхээр одоо нөгөө интернет гэдэг чинь заавалчгүй нэг том компьютерийн ард гэртээ суух биш хармал явж болдог болчихсон. Хоёрын асуумаар л байна л да. Яг одоо ингээд ямар нэгэн веб одоо тий хуудасаар дамжуулан энийг хасар их мэдээллийг өгнө гэдэг бол бас л ард нь нэг хүн ажиллаагүй те маш олон хүмүүс ажиллаж байгаа те. Хотод одоо ер нь бол яг эдийн засгийн хувьд бол бас яг өөрийгөө авч явж чаддгүй. Яг ерөөхдөө устгаар нь хариулвал манай бүсгүүчүүдэд магадгүй бас нэгэн бизнесийн санаа ч юм уу байж болно шүү дээ. Тэртээ тэргүү цаашдаа интернет гэдэг маань илүү л одоо өргөн хэрэглэдэг болох шүү дээ. Би хөшөөчлж байгаа хүний хувьд те ингэдэг байхгүй. Улс төрчхүү ганц хэвлэл манах гэж хэлдэг байхгүй. Тэгээ яг манай сайт харьцангуй нэгдээд их удаагүй л те 7 орчим сар болж байгаа. Залуу. Тэгээд одоогийн байдлаар бол би яг цэвэр өөрийнхөө санхүүжилтээр явж байгаа. Гэхдээ цаашдаа ер нь бол вебсайтаар мөнгө олох гэдэг нь бол өвч нөгөө банрын асуудлууд байдаг. Дээр нь бол одоо бид
хэвлэл мэдээллийн хэрэгсэл ямар ч арга болно л доо. Тэр нь төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх те гоё аян өрнүүлэх гэдэг гих мэтлэн. Тэгэхээр нөгөө нэг тухайн байгууллагын өөрийнх нь маркетингийн асуудал, менежментийн асуудлаас л болоод тэр байгууллага яаж мөнгө олох вэ гэдэг. Ойролцоогоор хэдэн хүн ажиллах шаардлагатай болох вэ юу? Янз бүр байдаг. Ер нь бол зарим томхон редакцтай вебсайтууд нэг 40 хүнтэй байдаг. Редакцгүйч сайт байна. Тэгээ ганц хоёр байдаг. Яг редакц гэдэг нь бид нар бас нөгөө өөрснөө сэтгүүлчд ажиллуулад, салинжуулаад, өөрснөө мэдээгээ бэлдээд, өөрснөө бүтээлээ хийгээд ингэж явдаг. Редакцгүй гэдэг нь бол бас копи хийх иймэрхүү бас юмнууд байгаа. Ер нь бол интернет аягүй их хүчин хэрээр тэрийг дагаад сүрэг дагаврууд нь ч гэсэн бас дагаад л явж байгаа тийм юмнууд байгаа л да. Тэгэхээр танайхаа чинь би одоо бодохдоо их санхүүгээр сайн сайт юм уу гэж ойлгосон шүү дээ. Яагаад гэвэл сая тэр нөгөө одон чимгийн хүүхдийн зургийг чинь 4 саяар 3 саяар нэг аваад тавилаа гэдээсэн. Тэр чи одоо яг би наадах энийг бас санахад бол тэр одоо шинэ танахад одоо тэгээд тэр чи яаж ашиг олох юм? 3-4 саяар тэр зургийг тавьчихсан. Би энэ дээр бол нэг тийм худалдаж авсан үн хөлс ярмаарг байгаа юм л да. Яагаад тэгэхээр энэ дээр илүү нөгөө бүтээл үн цэн гэдэг тал дээр нь хариул хүмүүст илүү ойлгомжтой байх болов гэж байгаа. Хүн болгон та нар ийм өндөр мөнгөөр худалдаж аваад ямар ашиг олоод байгаа юм гээд би тэрийг ашиг олох зорилгоор хийгээгүй. Зургийн бүтээл гэдэг бол өөрөө оюуны бүтээл байдаг. Тэгээд манай тэр зураг худалдаж авсан зураг болохоор уран сайхны тийм гэрэл зургийн бүтээл байгаа. Тэгээд нэг талаараа яг хоёр зүйл бодож хийсэн. Нэг талаараа би болохоор нөгөө оюуны өмчийг бас хадгалах, хамгаалах, оюуны өмчид бид өөрснөө одоо копирайт тавьдаг тийм өөрийнхөө үүрэг ролыг оролцуулах тийм өнөөдөр интернет вебсайтууд бол маш их тийм бие биенийхээ мэдээг хуулах, авах, тавих тийм бие биенийхээ бүтээлийг шууд утгаар нь авах тавих энэ бол аюу хурцаар яригдчихэж байгаа яг одоо. Тэгээд тэр утгаараа энэ дээр миний одоо өмчөд оруулж байгаа хувь нэмэр гол нь бол хоёрт нь бол энэ өөрөө айгуу тийм уран сайхны бүтээл. Гэхдээ би нэг юм гайхаад байгаа юм бол саяхан тэр хот төлөвлөлтүүдийн нэг сэтгүүл дээр явж тэр тавьсан байгаа байхгүй. Тэгээд чи ингээд нэг өндөр үнээр худалдаж аваад тавиад идэг. Нөгөөх нь зөвхөн нэг сэтгүүл аваад тавьчихдаг байж болд юм. Яг энэ дээр бол нэг сэтгүүл биш нэлээ гэдэг сайтууд ч хүртэл авсан. Тэгээд энэ дээр бид нар оюуны өмчөө яг нөгөө патентын эрх авсан байгаа учраас хоёр сэтгүүл дээр бид нар аль бисний зөвшөөрөл өгсөн. Грант сэтгүүл дээр бид нар яг одоо манайхаас зөвшөөрлөө аваад яг ийм мэдээн дээр бид нар ингэж тавих гэсэн юм аа гэд аль бисний зөвшөөрлөө авсан зарим нэг хэвлэлүүдэд бид аль бисээр зөвшөөрлөө нөгөө тавилсан байгаа. Гэхдээ бүх зургийг биш нэг л зураг. Олон зураг байгаа. Олон зураг. Ерөнхийдөө нэг 8 зураг байгаа. Бас нэг ийм зүйл байгаа. Одоо ингээд интернет гэж ярихаар зэрэг шинэ фэйсбүүкээс зүгээр зураг аваад тавьчих юм шүү дээ хүмүүс чинь. Би одоо өдөөж фэйсбүүк дээр чи хүн болгон өөрийн альбомт байгаа шүү дээ тийм. Тэгэл ингээл зарим нь одоо ялангуяа бүсгүүчүүд хэдэн зугаар нь тавьд юм билээ шүү дээ тийм. Тэгээ тэндээс нь зүгээр л ингээд аваад энэ тэн тавьчихдаг тийм. Тэгээ эн чинь нэг л хүний хувийн одоо гэрийнх нь альбомноос бол бизнес нь зөвшөөрөл авахгүй зургийг хуудаад авч болохгүй шүү дээ тийм. Энд л адилхан болоод байгаа юм шиг. Ер нь бол яг зургийн бүтээл фото зураг бол өөрөө автоматар нөгөө нэг оюуны бүтээл болоод орчдөг байхгүй. Та жишээ нэг зураг авлаа гэхэд тэр зураг таны л бүтээл тий. Тэр албаасаар оюуны одоо патентын бүтээгдэхүүн болчдөг. Тийм. Тэгэхээр Facebook-ийн зураг бол зөвшөөрлөө аавна гэдэг бас боломжгүй зүйл л дээ. Уул нь болохгүй. Энэ дээр би нөгөө нэг сэдв одоо хүндэд ярих нөгөө папарацци асуудал яригддаг байхгүй юу тий. Папарац гэж юу юм бэ? Папарац Монголд ямар шатанда яваад байгаа юм ч гэдэг юм уу. Дэлхийн нийтэд бас ямар байдаг, хууль дүрмэн ямар байдаг гэж гэдэг юм уу тий. Тэгэхээр нөгөө яг нөгөө нэг хуульчлагдсан юм бол байдаггүй. Папарац зориулсан заа ингээд зөвшөөрлөг зураг авчвал техник ингээд дэлхийн нийт ч гэсэн ер нь бол тийм юм байдаг. Гэхдээ папараццийн зургийг нөгөө хүний одоо нууцын тухай хууль нь шүү дээ. Тэрийг бас зохицуулт хийж болдог. Нууцанд хүний нууцын тухай хуульд чинь нөгөө гэр бүл, эд хөрөнгө, тэ нэр төр ингээд нэг хідэн юу байгаа шүү дээ, тэ. Тийм болохоор хүний нууцтай холбоотой мэдээлэл гараад ирэх юм бол тэр нөгөө тэр хуулиараа зохицуулаа явагдчихдаг. Тэгэхээр магадгүй Facebook-ийнхаа одоо зургийг тэр хүн нууц гэж үзчихвэл бас нэг тийш тавихгүй байх нэг боломж байгаа. Яг бол нэг хүн болго үзэж болох зүйл болох зүйл гээд нээлттэй тавьсан байгаа учраас тэрийг бол бас авч болж байгаа байхгүй юу. Папарац ч юм бол бас яг тэгээд байгаа байхгүй. Олон нийтийн газар явж зургийг аваад тавьчихвал тэр бол тэртээ тэр олон нийтийн газар явж л байсан тий. Олон хүнд харагдчих л байна гэдэг. Зүгээр усанд орж явах нь авцсан гэдэг бол асуудал. Тийм магадгүй гэрт нь ороод авцсан ч гэдэг юм уу тий. Маш нууц нөхцөлд байж явах нь ч авцсан. Тийм зураг болохоор нөгөө нэг тухайн үний хэрвээ яг хувийн нууцтай хамаарах хуульд хамрагдаа явуучвал тэр нь бол нууцлаа явждаг.
Ер нь ингээд ардчилсан нийгэм гэдэг өөрөө одоо л ингээд энэ олон үзэгдлүүдийг өөрөөсөө дагуулад явж штэ. Тэгэхээр манай Саруулын хувьд бол те ардчилсан нийгмийн одоо эмэгтэй хүн ямар байх хэвтэй юм бэ? Ер нь энэ бүхнийг айгүй тийм өөртөө бас эргээр тусгаад авах хэвээр эсвэл бас дуу хоолой болж явах хэвээр юу? Ардчилсан нийгэм бодвол энгийнээр хэлэх юм бол бүгдээрээ хуулиар дээдлэл хуулиндаа захирагдана гэсэн үг шүү дээ. Эрэгтэй вэ нүү, эмэгтэй вэ нүү тэр бол хамаагүй албан тушаалтан байна уу, энгийн иргэн байна уу хамаагүй. Өөрөөр хэлбэл хуулиар дээдлэл захирагдана гэсэн үг. Тэгээд бүгдээрээ хууль гэдэг маань тоглоомын дүрм тийм ээ. Тоглоомын дүрмэндээ бүгдээрээ захирагдал явна гэсэн үг шүү дээ. Одоо эмэгтэйчүүдийг энэ чинь аваад үцхэд мөн л иргэн хүний хувьд бол бүгдээрээ л адил хуулийн өмнө захирагдах ёстой. Гэхдээ яг хаа эмэгтэй хүний байгаль чанар байгаа шүү дээ. Одоо чи хүүхдээ гаргана тийм ээ, хүмүүжүүлнэ. За илүү одоо гэрийн ажил үүргийн хувьд бол эмэгтэй хүн илүү авьяастай байх жишээтэй тийм ээ. Одоо эрэгтэй хүний хийж байгаа таалагдахгүй. Эрэгтэй эмэгтэй угаасаа л нөгөө нэмэх хасах хоёр цэник гэдэг шиг угаасаа л өөр заяатсан л болохоор зэрэг бүгдээрээ яг ардчилсан нийгмийн гол шинж нь бол эмэгтэйчүүд адилхан шанс өгнө гэсэн үгтэй боломж. Тэгээд жишээлбэл тэр гендерийн асуудал дээр бол чи эмэгтэй учраас гэж онцлохгүй харин зүгээр чи эмэгтэй учраас энэ гэрээ чи ажлыг хөнгөлөөд өгье тийм ээ. Нөхөр нь чиний оронд 3 жил хүүхдээ хараад гэртээ сууж болно. А эмэгтэй нь яг тэр хооронд нөхөртөө хүүхдээ харуулад одоо адилхан ажиллаа хийх боломжтой. Гэх мэт хуулиар ижил боломжийн л олгоно тийм ээ. Тэрнээс биш галын шашинтай улсууд шиг хүүсээр нь ялгуурлан гадуурхдаг шүү дээ тийм ээ. Нийгмийн гендерийн асуудал явагдаж байгаа. Сонголт хийх боломжийн ардчил гэж байна тийм. Тэрнээс одоо тэр лалын орнууд бол сонголт хийх боломж байхгүй учраас бид нар ардчилгүй гэж яриад байгаа байхгүй. Тэр ардчил бол би бол одоо ингээд олон сонголтоос хүн өөрөө сонголттой. Тэгтэл хууль дээр бол би бодоод байгаа байхгүй. Зөвхөн ингээд хуулиа дагана гэснээс илүү энэ хууль амьдралд нийцэхгүй тухайн цаг үед нийцэхгүй өөрчлөхийн төлөө тийм. Ер нь бүсгүйчтэй манай нийгэм өөрөө яг энэ ардчилсан нийгэмд одоо бүр бэлэн болцсон байгаа юм болов. Би бол манайхыг ардчлалтай гэж хэлдэггүй шүү дээ. Тийм манайд ардчлал байхгүй. Манайх шүү бүрэн дарангуулалттай нийгэмд байлаа тийм ээ. Одоо юу хийндээ ерөөсөө өөр үг хэлж болдгоогоос хагас дарангууллын нийгэм л орцсон яваа тийм ээ. Ардчлалынхаа зах зуухаас нь одоо жоохон үнэртэх маяг л яваа шүү дээ. Тэгээд яагаад хагас дарангуулалттай нийгэм гэж юм гэхэлэр одоо хагас бүрэн дарангуулалттай шүүмжил бол ерөөсөй байдгүй тийм ээ. Хагас дарангуулалттай нийгэмд бол чи хичнээн зорилж шүүмжилж болно. А чиний эрх мэдэл мөнгөтэй тооцоо хийнгүүт цус урсдаг тийм ээ. Тэгэхээр манайх бол яг бүр хагас дарангуулалттай нийгмийн сонгодог шинжүүд байгаа байхгүй. Тэр нь юу вэ гэхэлэр зэрэг нэгдүгээрт нь сөрөг хүчин хүлээн зөвшөөрдөг тийм ээ. Яг тэгэхээр сөрөг хүчин хизээ нэгэн цагт эрх мэдэлд гарна гэж тооцдог дандаа үгүйсгэж байна. Дараа нь сөрөг хүчин тэгэл одоо өнөөдөр бол иргэний нийгэм эднэрийг дандаа эрүүжүүлж идэг. Жохон юм хийхэд нь адилхан тэрэг өөрчлөсөн бол эрх мэдэлтнүүд яадагчгүй. А нөгөө хэд нь эрүүгийн хариуцлага. За дээрээс нь тэгэл нөгөө сөрөг хүчин болох буюу нийгмийн одоо юундэ төрийн олж харахгүй байгаа дурггүй байгаа тэр юм хилээд байгаа хүмүүсийг дандаа онгоонд оруулдаг элдв нэр хоч өгөөд тийм ээ эсвэл мөнгөөр худалдаж аваад инээ тэр ингэ бүр дандаа өгөөсгч яадаг. Тэгээд улс төрийн одоо энэ өнөөдөр явагдаж байгаа нь хэрүүл маргаан биш үү тийм ээ. Одоо би шудраг чи шудраг гэл энэ нь болохоор зэрэг яг нийгмийн шудраг ясыг олохоосоо илүүтэй хувийн тооцооны хэрэгсэл болцсон байдаг улс төр гэх мэт. Тийм бүр ингэж ярьдаг шүү дээ. Бүр цэвэн жамсрааны үеэс эхлээд бүр тэр дээрээс шууд ардчилтай орон болё гэдгийг чи манайх тунхаглаж ярьж оролцолж байсан байлаа шүү дээ тийм. А шууд ардчилтай орон гэдэг юм бол яг сонгодог жишээ нь Швейцар тийм. Тэгэхээр шууд ардчилт гэж яг юу юм? Төлөөллийн ардчилт юу юм гэдэг энд дүү харуул тийм өөрөө. Төлөөллийн гэдэг маань одоо би иргэн хүний хувьд өөрийнхөө төлөөллийг одоо тийм ээ сонгоод нэг гишүүнийг сонгоод. Тийм нэг гишүүнийг сонгоод явна гэсэн үг. Тэрийгээр дамжуулж одоо төрөө барина одоо тийм намайг төлөөлж байгаа хүмүүс тэр бодлогыг хийнэ гэсэн үг. Шууд арчил гэдэг маань за тэр төлөөлж байгаа нөхдүүд болохгүй байгаа. Тийм ээ энэ төлөөллийн арчил хизээч дангаараа ерөөсөө арчилсан болж чаддгүй тийм ээ. Яагаад гэхээр хувийн ашиг сонирхолд амгаалсан илүү хүний зан чанар намаар заавал амжих байна. Тийм намаар дамжих нь тийм ээ манад одоо шууд гэдэг маань би өөрөө иргэн хүний хувьд би энэ асуудлаа өөрөө шийдэе тийм ээ. Төр бол ямар үүрэгтэй гэхлээр за нэг ерөнхийд нь багцлаад харна ангийн багш шиг л байхгүй тийм ангийн багш. Гэхдээ ангийн багш хүүхд тулганы юм хийхийг шийдэж болохгүй шүү дээ. Хүүхдүүд өөрсдөө шийдчихэж л анги болдог тийм ийм л утгатай. Тэгэхээр би
төлөөлөлөөр дамжуулахгүй иргэний нийгэм одоо иргэд тийм үү сонирхлын бүлгүүд нийлж хагаад хууль санаачлах хэрэгтэй гэж болно. Эсвэл ямар нэгэн одоо төрөөс гарч байгаа шийдвэрийг эсэргүүцээд тийм ээ зогсоож болно. Тийм Швейцар бол дэлхийд дээр номер 1 жишээ явж байгаа шүү дээ. Тэгээ бусад барууны Европын орнууд бол дагах гээд оролдож байгаа. Тийм тэгээд манайх их боломжтой ирсэн санагдаж шүү дээ. Цөөхөн хүнтэй тийм. Ямар Америк шиг одоо 300 сая хүнтэй байгаа шүү дээ. Цөөхөн хүнтэй. Тэрнээс гадна энэ өнгөрсөн 20 жил чинь хүмүүс чинь ерөнхийдөө ямар нийгэм рүү яваад орчих юу болохгүй байх тийм ээ төлөөллийн арчил явна болохгүй байх гэдгийг нь бүгд ойлгочихлоо шүү дээ. Эсвэл захын хүүхдэл ярьж байгаа шүү дээ тийм. Тэгэхээр зэрэг иргэд бол юу хүсэж байгаагаа ерөнхийдөө мэддэг болчих. Хаашаа явах гээд энэ төлөөлөд байгаа хүмүүс төлөөлж чадахгүй байх гэдэг юм уу тийм ээ. Гэх мэт тэгэхээр зэрэг манад бол их боломжтой гэж боддtiin юм л да тийм ээ. Тэгээд шууд арчлалын одоо жишээ нэг хуулийн жишээ аваад хэлсэн үстэй одоо жишээ Швейцарын хуулинд ингэж заасан байдаг юм аа. Тэгвэл илүү ойлгомжтой. Шууд арчлалын нэг их гой шинж чинь нэг иргэдэд санал асуулга явуулах хууль байна шүү дээ. Тэгээ энэ санал асуулга явуулах хууль нь бүр ингээд маягтууд гарцсан тийм ээ. Гэхдээ тэр маягтыгаа яг ерөнхий одоо болох болохгүй стандартыг нөгцсөн болохоос ш тухайн суурин өөрөө санал асуулга явуул асуудлаа шийдэх жишээтэй тийм. Тэгээд жишээлбэл одоо манайх чинь олон улсын гэрээ конвенцэд илсэн гэж бидний мэдэхгүй юмуд явж идэг шүү дээ. Гэтэл чин тэнцээ бол олон улсын гэрээ конвенцэд илэхдээ заавал иргэдээс асуу. Тэгээ сая тэгээ Швейцар чи яасан Европын холбоонд илсэх үү гэсэн чинь Герман, Австри эдгээр чинь ер нь парламентын гишүүд нь даваа гэж орсон шүү дээ. Ард түмэн эсэргүүцээ буун жагсаал болсон. Швейцар бол манай ирэг зөвшөөрсөнгүй гэж болж байгаа. Тэгээд Швейцарт харсан чинь 7хон одоо мэрэгжлийн улс төрч үед юм цалин авдаг. Ерөнхийлөгч ерөнхий сайд бол байхгүй тийм. Тэгээд тэр 7 одоо сайд нь ээлжлээд засгийн газраа толгоолоо явчихд юм байна тийм. Тэгээд бусд нь олохлоор ерөөсөө тийм байхгүй. Тэгээ яг хуралд ирлээ тэрийнхаа нэг тодорхой хүслийг авлаа. Тэгэхээр зэрэг яагаад шууд арчлалын давуу тал нь юу вэ гэхлээр нэгдүгээрт нь юу гэдэг юм бүх мэдээлэл ил тод байд юм байна тий. Тэгэхээр зэрэг хүмүүс чинь нэгэнт мэдээлэл авцсан учраас одоо төрийн хэргийг өөрсдөө ингээд санал асуулгаар шийдээ явчих хамгийн чухал бол тэгэхээр зэрэг улс төрчдний хариуцлага хүлээхгүй тийм ээ. Тий яа тэгэхээр иргэд өөрсдөө шийдсээ уучлаарай тийм үү. Тэгээд өөртөө санал асуулганд оролцоогүй иргэд бол уучлаарай би ороогүй юм чигээ суух юм байна тийм ээ. За тэгээ хоёрдугаарт нь болохоор яг асуудал бол маш удаан шийдэгч л да мэдээж нэг эхлээл монголоор бол нэг багаас эхлээл тийм ээ хорооноос ингээ саналаа хураалаад хамгийн эцэст нь ингээ нэгдсэн дүн гарна штэ гэхэд яг явцсан сунжирдаг мөртлөө маш их эдийн засгийн хэмнэлттэй тийм манайх чинь нэг хууль баталчаал тэгэл болохгүй байх гэж ойрлол дахиад буйн болоод өчнөн зардал болж байгаа шүү. Тэгэхээр зэрэг тэнцээ бол хариуцлага хүлээх нь иргэд өөрсдөө ч гэсэн их тайван байдал нь ойрхот юм байна. Иргэдэн сэтгэл хангалуун байд юм, хардлага сэрдлэг баг. Тэрнийхээ төлөө иргэдээ бол бүх мэдээлэл өгдөг тийм ээ. Би урд нь чиний хэлсэн юм дээр шилүү нэг сайт юун дээр шил авч харсан л да. Одоо энэ цөмийн хаягдл болчихлоо гэдэг нэг юм яриад одоо баг энэ ч одоо жилд шахуу шуугүй тий. Тэгээд үнийн чимшиг худлаа чимшиг. За энэ ч нөгөө төлөөлсөн арчлын одоо хар гайчиг гараад байгаа юм биш үү тий. Тэнд яг юу ийсэн бид нар мэддэг үү тий. Өдрийн сан дээр саруулын ярилцлага гарсан. Тий, ярилцсан дээр би уншсан. Тэгээд саруул бол энэ талаар одоо мах сэтгүүлчрэл 90 сурвалжлах юу хийсэн. Нэг нэгэнгээс аахгүй. Тэгээд саруулыг бас ер нь энд оролцуулаад бас өөрөө нэлээд бодиттой мэдээлэлтэй хүний хувьд тий. Чи бас энд монголчууд тэгтлээ ядарсан юм уу? Энэ хадгалаад мөнгө авах бүр тийм хэмжээнд ядуу байгаа юм. Тэгээ хамгийн гол нь манай таваашууд өөрөө гуйжгүй гэдэг тийм ээ. Олон улсын хурал цуглаан болоход тэгэд дандаа л манайха өөртөө санал тавиал явдаг. Тийм тэр чадраа тий тэр чулуун бат тий одоо юу гэдэг одоо цөмийн мафия бүлэглэл гэдэг би болцсон байна шүү дээ. Дэлхийд даяар ер нь цөмийн мафия бүлэглэл чинь ноёрхож л байгаа шүү дээ. Яг гэхдээ зэрэг цөмийн эрчим хүчнийхэн хамгийн баян болцсон дэлхий дээр өнөд. Тэгээд нэг цахилгаан атомын станц гэхэд өдөрт 1.5 сая евроны ашиг, цэвэр ашиг олдсон юм байна тийм ээ. Гэхдээ хэрэглэгчдийн нуруунд дээр бүх зардлыг өөрүүлж штэ энэ байнга эвдрэл гарна, хаягдлаа буулгах энэ бүх зардал чинь сүлдээ хамгийн бохир, хамгийн үнэтэй эрчим хүчин болоод. Тэгээд манайх яг одон туяагийн хилдгээр тийм ядцсан юм уу тийм ээ. Тэгээ одоо нөгөө цөмийн эрчим хүчнийг гайхуулаад байгаа хүмүүс ч ярьж штэ. Одоо чадрааг байж эрдэмтэн хүн байж одоо ямар муухай хүн бэ тийм ээ. Одоо ичгүй сэргээгт эрчим хүчийг тууж байгаа байхгүй биш штэ. Наас салх, биогаз. Тий. Тэгэж сэргээгт эрчим хүч. Тэгээ түлшийг дахин ашигладаг 100 жилийн тийм юм байдаггүй байхгүй. Ашиглахгүй юм байна. Хорцсон юм байна. 2004 онд бол Герман бүр хуулиар тас хорцсон. За тэгээ сая сүү атвалд ерөнхий сайчин явлаа
боллоо тийм ээ. Тийм тэгсэн чинь одоо Японд чинь тэр 54 цөмийн хөдөлгөөрийг зогсооцсон одоо цөмийн салбарын хүмүүс нь ажилгүй болсон байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд манайд бол гараагүй л Майничи сайн дээр бол ерөнхийдөө цөмийн асуудлаар ярилцсан гэж. Тэгээд сая нөгөө Германд би нөгөө өнгөрсөн жил тийм ээ цаг агаарын дулаарлын хөтөлбөрөөр байж хахад яг энэ хувьсгал болсон шүү дээ. Цөмийн эрчим хүчнээс татгалзаад энэ бол өнгөрсөн үеийн динозавр гэд нэрсэн хамгийн хортой аюултай хүний эрхэнд ордгоо. Тэгж яхад чинь германууд шоолж исэн баггүй бид тэгсэн. Манад одоо 2 атомын станц одоо байрна гэсэн чинь. Үгүй аргагүй ш танах чи одоо нэг комиссийн бараа авчирч тийм Монгол 50 манай ажилгүй таашуудыг аваачиж 50 тийм танах чи сайхан ингэ шоолж исэн баггүй. Уужуу сэтгэлтэй Монголчууд комиссийн бараа. Гэхдээ одоо энэ цөмийн цөмийн одоо хаягдл нуусан тухай яриач юм байна шүү дээ. Зөв би одоо чи бол энийг өөрөө хөөцөлтөд явж байгаа тийм. Бүр сонсоход эн чинь бүр авчираа болцсон гэсэн яриа сүлээ дуудаад байна шүү. Харин сонсогдоод байгаа. Тэр үед бол одоо энэ Говь Сүмбэр аймгийг гинтхэн тусна гаргасан шүү дээ. Тэгжсэн чинь Говь Сүмбэр аймагт одоо усгүй гэл гинтхэн яриа гаргаад ирсэн тийм. Тэгсэн чинь Говь Сүмбэр аймгийг одоо бидний таамгаар бол тийм энэ чинь ганцхан би хийж байгаа зөндөө олон хүн байгаа л да. Тэр Говь Сүмбэр аймгийг тэгсэн чинь ерөнхийдөө гүний усгүй болцсон гэд цөмийн хаягдл болоход зориулаад Баян тал гэсэн хүн байгаа байхгүй. Одоо Оросын цэргийн тэнцээ болох гэж байгаа гэдээ бүр зураг хөрөг тийм ээ олон улсын телевизээр гарсан баримтууд одоо YouTube дээр хараад байгаа дөө ба. Тийм тэгээд дараа нь ерөнхийдөө Европын чинь өөрсдийнхөө нутагтаар булаад ерөөсөн энэ асуудал шийдэгдэг байгаа шүү дээ. 1 сая жилийн ус орохгүй тийм үү тэр торхыг хадгалж байгаа хаягдл хайцсан торхыг нэвтрэхгүй байх хэвээр тийм ээ. Тэгээ газар хөдлөхгүй 1 сая жилийн баталгаатай хөрс хэрэгтэй гэж байгаа. Тэгээ өөрсдийнхөө хөрсөнд бол болуулахгүй. Тийм тэгсэн мөртлөөс Монгол баталгаатай гэж хэлээд байх юм яаж одоо яа. Тэгэхээр зэрэг тийм ээ уран авахад одоо тэдний сайхан хямдхан аюулгүй төлшийг бид нар нийлүүлж өгöd дараа нь хаягдлыг авчаад болох юм байна. Тийм юм болов. Тийм манай өвөр Монголд бас нөгөө болцсон байж байгаа илэрсэн. Тэгсэн тийм. Энэ ч одоо нэг одоо яригдаад байгаа нэг үзүүр үү эсвэл өөр үзүүр үү? Энэ ингээ өөр үзүү тийм 80-аад онд тэр сонин дээр бол гарцсан байсан албан ёсоор тийм ээ хятадын сонин дээр. Тэгсэн чинь 80-аад оны дундуур тэр үед чинь одоо Германы цөмийн хаягдлыг өмнө өвөр Монголын нутагт болцсон байна гэх тэр үед нөгөө маш их цусны өвчин янз бүрийн нөгөө яг цацрагийн айхтар нөгөө өвчнүүд дэлгэрээдсэн. Тэгээд эмчнэр судалсан чинь тэр нь цацрагийн нууцаар болцсон. Тэгээд өөрөөр хэлбэл Монголын нутгаар дайрсан бол таарах гэдэг байгаа байхгүй. Километр ингээд нууцаар орж ирдэн. Тэгээд сая тэр нэг хөдөө яваад ирсэн хүн ярьж л байна л та. Энийг бол одоо шалгах ёстой л гэж бодож байгаа. Өмнө говьд нөгөө оюут толгойн Өмнөд camp гэж байд юм байна тийм ээ. Тэрнээс нэг 2-3 км газар яах вэ? Тэнцэн нөгөө Бомон Трейд гэдэг компани нөгөө нэг алтуугаагаад байсан тэр цайнит нэртэй хөрсийг сармжуулна гэд тэнцээ бүр тусгай газар авцсан хийжсэн байхгүй. Тэгсэн чинь тэнцэн харин цөмийн хаягд болсон байж магадгүй гэж яригадаа. Яа тэгэхээр оюут толгойг ухаас өмнө дээр үд яриа гарч ирсэн. Энэ их баялагийг 35 жилийн дотор ухна гэдээ оюутлогч өөрөө төлөвлөгөө презентац тавьсан байсан. Тэрийг авчлаа шүү дээ. Тий одоо байхгүй нийт дээр. Тэгээд тэр 35 жилийн дараа тэр нөх ухад ер нь тэгээд энэ Европын холбоо чинь одоо бусад улсууд чинь ерөнхийдөө бол Монголын говийг сонирхоод байгаа юм биш үү тийм ээ. Тэгэхээр зэрэг нууц тэр инх бат гэдэг дарга байна шүү дээ. Тэр чинь ч өөрөө бас хэллээ шүү. Нууцаар оруулж ирээ болцсон байж магадгүй гэж тийм. Мэгтэйчүүд бид нар одоо ингээл нийгмийн төлөө улс төрийн төлөө явж байгаа. Эцсийн зорилго бол бид нар яг ийм юмны төлөө хийх хэрэгтэй байхгүй. Тэгээд жишээлхэд миний хувьд бол би тийм нэг одоо жагсаал, цуглаан, зохион байгуулалт нэг одоо тийм юмд бол угаасаа дурггүй. Гэхдээ яг ийм асуудал дээр бол одоо өстой Сүхбаатарын талбай дээр нэр үүсгэлэн зарлагч бэлэн байгаа байхгүй. Энэ бол том аюул. Энэ бол бидний хувьд бол бид нар тийм аргаа ятцсан хүмүүс юм уу те цөмийн. Тэгээд хамгийн аюултай нь одоо нөгөө шууд арчил гэж юм сая ярьлаа ш байхгүй учраас хэдэн жилийн одоо ингээд бусад орны түүхийг ингээд кино баримтат кино үзэж явах дандаа хэдэн жилийн дараа нөгөө нууцын зэрэглэл гэж тамга дартсан юмнууд илэрхийлдэг тийм. Тэгэхээр би энээс л хамгийн айж байгаа байхгүй юу. Монголд за хэвлэл мэдээлэл нэмэгдэж байна. Ямар олон телевизтэй болоо вэ? Яасан олон гоё сонинтой ямар их вебсайттай болоо вэ гэж хүн болгон ярьдаг те.
А гэтэл эдний одоо эрх нь ямар байгаа юм те яг та нар ийм үүрэг хүлээх ёстой гэж хэлдэг те. Одоо сая сонгуулийн хууль бол тийм болсон шүү дээ. За чи бол одоо ингээд намайг муулаа биччихвэл магадгүй сэтгүүлчдэд бол тэр болгон одоо тэр нотлох баримт олдоод байдаггүй. Яг гар дээр ингээд цаасаараа ороод ирдэггүй. За тэгээд тэр нь дандаа нууц байдаг. А гэхдээ бид нар яаж иж явж байгааг сонсоол тэ альбом инстаар ингээд барьж авах юм олдоогүй ч гэсэн ямар нэгэн байдлаар бид нар олоод мэдчихдэг. Одоо мэдчихдэг. А гэтэл одоо тэрийг яах чинь гэхээр би ингээ гаргаад тавингууд нотлох баримт байхгүй шүү дээ чамд тий. За чамааг ингэнэ гэдээ одоо нөгөө саяны хууль бол ерөөсөө тийм болсон шүү. За чи намайг гүтгүүл чамааг шууд авч шорон руу хийчнэ тий. Яагаад үл гүтгсэн. Вебсайтууд ингээд аягүй их дэлгэрчлээ тий. Маш олон вебсайт байна тий. Вебсайтаар тавигдсан материалыг одоо их үсгэж үзэж болдго юм уу болдгоо мө гэдэг асуудал гарч байгаа байхгүй. Жишээ яг манай телевиз дээр тий ТВ-с телевиз дээр дижитив нэвтрүүлгийг биндрээ яг гэдэг сэтгүүлч хийгээд тэгээ ингэсэн чинь одоо сагдаа дуудагч байгаа гэж байна тийм. А тэгсэн чинь тэрний эксрүүлжин хаанаас авсан юм бэ гэхээр боршууч илүү айгүй олон сайтаар гарсан юм аа. Times гэсэн одоо тийм нийтлэл гарахгүй юу. Тэрийг бид нар татаж аваад дүрсжүүлсэн байгаа байхгүй. Зарим хэсгийг хөтлөгч нь хөтлөөл, зарим хэсгийг нь бол дүрсжүүлээл диктор уншаал ингэж хийчихсэн тийм. Эксрүүлжин одоо тэр сайтаар байжсэн байгаа байхгүй. А тэгсэн чинь бидний сагдаа дуудчих тийм. Одоо манай телевизэн захирал инфотив ерөнхий продюсер гэдэг намааг тийм. Тэр битгий хэл байж тийм юу уншсан дикторыг хүртэл дуудчих байгаа байхгүй. Тэр нэвтрүүлгийг би бол үзчихсэн. А тэр нэвтрүүлгээр яригдж байгаа таны хэлээд байгаа тэр баримтууд бол маш олон вебсайтуудаар гарч. Ерөнхийдөө бол одоо Facebook гэдэг нь би одоо оюун гэрлийн хүнээр хуудас нэчнэ дээ. Одоо аккаунт нэчж байгаа шүү дээ. А тэгмүүд би Facebook дээр юу бичиж болно, юу ч бичиж болно те. А гэтэл тэрийг танах аваад одоо ингээд тавьчлаа гэхэд тэр бол уул нь бол тэр одоо тэр боршууч гэдэг юм уу бас хүн нэг л хүн байгаа шүү дээ. Боршуу гэдэг нэртэй ч юм бил одоо мэдчихгүй тийм ээ. Тэгэхээр хариуцлах нь бол тэр боршуу хүлээх хэрэгтэй байхгүй юу? Уул нь бол 2007 онд бол энэ манай одон туяа эдийн засгийн алуурчин гэдэг нэг нийтлэл бичсэн байт юм билээ л дээ. Сайхан олж харсан л да. Тэгэхээр чинь эдийн засгийн алуурчны намжлалыг номч Монгол хэл дээр орчуулдаг гэж байсан. Орчуулдаг байсан баг тийм. Тэгэхээр ер нь л эдийн засгийн алуурчдын үйл явдлыг одоогаан биш үү Монголд гэсэн юм байгаа байхгүй юу? Одоо энэ хүмүүс бол энэ эрх сонгуульд бол маш том үүрэг гүйцэтгэх нь би болж байна энэ эдийн засгийн алуурч. Амар үүрэг гүйцэтгэх. Маш том үүрэг гүйцэтгэх. Сая 7 сарын 1-нд бол би бол бас үүрэг гүйцэтгсэн л гэсэн тийм. Хэрвээ 7 сарын 1-ийг тэгж одоо өмнө саман болгож одоо хувиргаагүй байсан бол оюутлын гэрээ батлахгүй байсан байхгүй юу? Яагаад сонгууль уурдаг? Тэгэхээр ерөөсөө бид бол энийг монголчууд бас нэг дэндүү нэг уужим сэтгэлтэй байхгүй тий өөрсдийнхоороо дандаа нэг сайхан тий боддог. Гэтэл бүхэл бүтэн одоо дэлхийдээр хэрэгжчихсэн сценари яваад байгаа. Тэгээд би сонноос тэр Джон Перкинст загтал бичсэн. Оо за хариу хэлсэн. Та ер нь нэг зав гарал Монголд ирвэл яасан бэ? Тэгсэн чинь ерөөсөө тэр Африкийн орнуудаар одоо маш их ингээд шахуу програмтай явд юм байна. Би бол 2012 онд бол очиж чадахгүй. А би бол 2013 оныхоо одоо програмд оруулъя. Тий. А ер нь бол одоо гол манерыг хийж байгаа ажил бол маш их мөнгө олдог юм байна. Тэгээд маш их мөнгө олоод энэ мөнгөө нөгөө эргээд одоо энэ эдийн засгийн алуурчдын золиос болсон орнуудад их төсөл хэрэгжүүлдэг юм байна. Очиж маш их лекц уншдаг юм байна. Тэ хүмүүст одоо янз бүрийн хууль осурчлагын ажил хийдэг юм байна. Өөрийнхөө бол ер нь Facebook дээр юу байд юм бол та тэгээд тэргээр нь байнга бас тийм шүү дээ 2030 онд чинь дэлхийн одоо нүүрснээс бус ашигт малтан л дуусна гэдэг тооцоод сая Европод очиход бол тэгж л ярьж л. Тэгээ Германод чинь 2030 он гэхэд бид нар одоо хараат бус болцсон байх хэвээр дэлхийн хэвлийгээс хараат бус болно гэд. Хичнээн хөрөнгө оруулж байна тийм сэргээгт гэр ч юм уу. Тэгээд ерөнхийдөө хэвлийг уух юу ч үлдэхгүй. Тэгээ одоо энэ манад уран авах гэдэг нь учрыг олохгүй байна тийм. Дэлхийн урааны нөөцийн ганцхан хувь нь байдаг. Тэгээд та нар хайшин гэл Японд хэлжлээ шүү дээ. Тийм тэгээд танахаас одоо тэрнээс гадна баялагтай хөдрүүд дууссан уран танаа өдрөөс болвол ерөнхийдөө нэг юм гарахгүй дээ тийм ээ. Та нартай ийм яах гээд байгаа л гэж хэлж л дээ шүү дээ тийм ээ. Швейцар улсад одоо яг иргэдүүд нь үнэхээр их одоо улс төрийн оролцоо их байд юм болов эсвэл бүр эсэргээрээ юу тэр дундаа эмгтээчүүд нь үнэхээр бүр их ач холбогдол өгч идэг юм эсвэл эргээд нөө Японууд шиг одоо тэг яг гэртээ ерөөдөө бас
арга ирээ дагаа сууж идэх юм болоо. Яг соцорнууд бол эмэгтэйчүүд маш их ажил хийдэг шүү дээ. Ер нь юу байгаад. Тэгээд нөгөө орнуудыг хараад байхад бас эмэгтэй хүн гэрийн ажил гэдгийг үнэлгээгүй байдаг ш. Тинч бол үнэлгээтэй. Үнэлгээтэй болохын төлөө эмэгтэйчүүд өөрсдөө явдаг тийм. Тэгээ нөхрөө сайхан байлгах, нөхөр сайн мөнгө олно. Тэгээ их нэртэй бол ерөнхийдөө ингээд сарын 600 евро зүгээр бэлгэндэн тийм ээ 400 евро нэр өгчт юм. Тэгээд бусад зардал бол гарах ёстой. Тэгээд ерөнхийдөө энэ гэр бүлийн энэ одоо харьцааны хууль байгаа шүү дээ тийм ээ. Одоо нөхөр ямар үүрэг хүлээх үү? Инээ тэрээд эрэгтэй хүнд их хатуу тусдаг л гэж ярьдаг да. Тэгэхдээ энийгээ зохицуулаад өчгөр эмэгтэй хүн чинь бас амарл байдгийн байна л та тийм ээ. Тэгээд жишээлбэл одоо салхад нөх хөрөнгөний тал малтал гэж ярьдаг тийм ээ. Тэгээ хүүхдээ 18 21 нас хүртэл нь авч явах хэвээр эхнэрээ бас бүх зардлын төлөх хэвээр гэдэг. Тэгэхээр чи хүн ч бодож суух юм. Хүүхд гаргахаа бодохын, хариуцлагатай байхын. Тэгээд ерөнхийдөө энэ хууль нь ингээд эмэгтэйчүүдийг хамгаалж байгаа учраас тэр болгон бас тийм ээ юу гэдгүүл юм шиг байлээ тийм ээ. Оролцохтой нэг нь оролцоод эмэгтэйчүүдийг хамгаалсан яг ийм тодорхой юмуд байдаг юм уу? Одоо байхгүй шүү дээ. Одоо манай яг ерөнхийдөө зөв хуулиар нөгөө эхнэр нөхөр салганд хүүхдийн одоо нөхрийн цалингаас нь алимент гэж ярьдаг те төлнө. Тэгсэн хэрнээ ер нь бол би зөв олон хүмүүсийг мэднэ л дээ. Надтай иргэд уулзж яхад бол өөстө тэр шүүхээр яваад тэгэл хэдэн жил ингээл нөхөр нь ирдэгчгүй. Тэгэхээр жишээлбэл тэр Австрид залуучуудын байгууллага гэж байдаг гинэ. Одоо манайхаар бол Монголын залуучуудтай холбоо юм. Тэр нь ганцхан үүрэгтэй гинэ. Зүгээр тэгээд улс төрчөөд явдггүй. Тэр ганцхан үүрэгтэй. Юу гэхээр тэр нөгөө нөхөр нь алимент төлөвлөхийг л хөөцөлддөг ажлыг хийдэг гинэ. Тий. Тэгэхээр тэр нь бол айгүй ард иргэдийн хүндэтгэлийг хүлээдэг те. Үнэхээр тэр байгууллага бол тэрийг л ганцхан тэрийг бодтой ажил хийдэг. Тэгээд тийм учраас тэр байгууллагын одоо ажлыг эмэгтэйчүүд нь үнэлдэг, цэгнэдэг бас тэгж оролцдог. Манайх бол нэг хачин байгаа. Өрх толгоосон эмэгтэйчүүд ямар ч тийм аваад явна шүү дээ. Тийм ээ. Өрх толгоосон эмэгтэйчүүдийг одоо хамгаалсан ч юм уу хууль байвал ямар хууль байх ёстой. Би бол их боддог байхгүй. Ягаад гэвэл одоо ингээ хардаа та нар зах дээр очиж дандаа өрх толгоосон эмэгтэйчүүд дэлгүүр тор те бизнес 60% дундаж бизнес хийж байгаа хүмүүс нь өрх толгоосон эмэгтэйчүүд байгаа байхгүй. Тэдний буруу юм чи хүний хувь тавилын асуудал шүү дээ. Энийг одоо хамгаалсан хууль байвал ямар хууль байж вэ? Хамгийн наад зах нь гэхэд тэр салсан нөхрөөс ажлын хөлснөөс нь тэр алиментийг төлөвлөхийг л тэр одоо хууль хяналтын байгууллага хийчихэл ёстой байхгүй. Ядчил. Тийм үү. Тэгэхэд тэр чинь шинээр одоо хууль санаачлаач ч юм уу энийг баталгаатай болгох ямар нөхцөл байдгийг. Би бол одоод байгаа юм л да бүсгүүчүүдийг хамгаалсан тийм хууль ер нь баг юм уу? Ягаад гэвэл манай Монголын чинь хууль чинь эргэжтэйчүүд гаргаж байгаа хууль шүү дээ. Тийм биз? Тийм биз? Энэ чинь одоо олон жилээр дандаа эргэжтэй хүн гаргаж байгаа хууль байхгүй. Тэгэхээр эргэжтэй хүн гаргаж байгаа хууль өөрийгөө хамгаалсан хууль хэний өгөхөөс биш би салах юм бол авгаадаа мөнгө алдах шүү гэж хууль хийхгүй шүү дээ. Ээж аав эмээ өвөг сайхан хүмүүс байна шүү дээ. Эднэрт жоохон юм өгмөр байгаа. Манайх чинь яг Европод бол эмээ өвөө тустай. Бид нар тусдаа ингээл явдаг шнэ. Манай чи одоо ингээд хамт амьдрахгүй бол гомдох ч юм уу тий одоо ачаа харахгүй бол гомдох ч юм уу. Одоо эсвэл нэг их гоё юм доо халуун дулаан уур амьсгалтай байдаг тийм ээ. Тэгэхээр зэрэг одоо миний ажиллах нөхцөлийг хангаад ингээд явж байгаа тэр эмээ өвөд тийм ээ тэтгэвэр дээр нь бас энэ чинь хүн хүмүүжүүлнэ гэдэг чинь хамгийн чухал ажил шүү. Энэ хүүхдийг ингээд сайхан хүмүүжүүлээд ингээд өгсөн хүмүүст энэ дээр нь бас хуулийн зохицуулалтад орох ёстой л гэж боддیں۔ Тийм ээ. Хамгийн гол зүйл одоо яг зүгээр олон бүсгүүчүүд бол бас ингээд сүүлийн үед бол нэр дэвших тухай яригдж байна. Сая бас ерөнхийдөө хэллээ шүү дээ. Гэр орноо засч чадсан хүн бол төрөө засдаг юм ач их шиг тийм юм бүхэлд нь хардаг улсаа гэж бүсгүүчүүд тийм. Яг бид нар чинь ингээд юм өнцгдөж хардаг юм байна л да тийм. Өнөөдөр за манай гэр тэдэнд хөрөх хэрэгтэй юм тийм гээл нэг юм хардаг тийм. Бүсгүй хүн болохоор ингээд гэр орноо бүхэлд нь хардаг тийм. За 90 нөхөр нь мөнгөний олоод ирж өгч байна тийм. Тэгэхээр тэр хүн чинь яаж зарцуулах вэ? Энэ төсвийг яаж би энэ гэр бүлийнхаа хэрэгцээнд энэ сарынхаа тийм хэрэгцээнд энэ мөнгөийг би яаж хүргэх үү? Хүүхдээ яаж хүмүүжүүлэх үү? Гэр бүлээ яаж авч явах вэ? Тэгэхээр энэ нарийн нанд юм нөгөө нэмэрчүүд бас олж харах тал дээр бас баг байгаа байхгүй. Тэгэхээр яг нөгөө эмэгтэйчүүдийн наривчлал одоо юу гэх эмэгтэй хүний эрхийн асуудал энэ эмэгтэй хүний одоо хөндөгдөх олон л юм байна шүү дээ. Хүч хэрхээлийн асуудал ч гэдэг юм уу тийм. Тэгэхээр ерөөсөө эрх барих байгууллагад эмэгтэй хүн бас ороод ирвэл тэрийг нэг харах өнцгөнч гэдэг юм уу оролцоо ядаж дуу хоолойгоо тэнд хүргээ суухад нөгөө хүмүүс чи хажууд нь яриад ингэмээр биш тэгэхээр хүн ойлгож штэ магадгүй тэр хүмүүс анзаарч харахгүй байж магадгүй одоо төрийн дээд хүмүүс гэдэг бол ер нь л тэгэл толгой гэрийг авч явдаг те өрх гэрийг авч явдаг тэгэхээр чин бүхэн л одоо яриад штэ тэгэл үнэхээр хүйсийн эрхтгш байдал бол биелсэн байна те
одоо ямар нэгэн шийдвэр ямар нэгэн хууль хийж явахт ч ерөөсөө нэг талаа дандаа барьцсан хуулиуд гаргаад байна гэдэг. Тэрэн дээр бол эмэгтэйчүүдийн оролцоо бол ер нь яалтчгүй бас хэрэгтэй болчиход байна. Хасаа илүү бас яг юу яаж болно л да. Эмэгтэйчүүдийн оролцоо бол хэрэгтэй тийм ээ. Одоо нэг нөхөр ганцаараа гэр бүлийн асуудал шийдэдэг хэцүү шүү дээ. Тийм л дээ тийм. За ингээд өнөөдрийн нэвтрүүлгийн цаг бол ингээд үндсэндээ дуусч байна. Тэгэхээр шууд арчлалын төлөөлөл болсон сарвалдаа баярлалаа. Чухал цаг юмынхаа оюунадаа баярлалаа. Тэгэхээр зэрэг бол та бүхэнд бас баярлалаа. Тийм тэгээд эрхэм үзэгчдийн бас бүсгүүчүүд өнөөдөр бол нэлээд бид нар бас тийм улс төрийн шинжтэй өнцгтэй юмудыг ярьлаа. Тэгээд эх тавтуудаар дахиад уулзъя. Тэгээд мөн дахиад хэлэхэд одоо манай ДГ-ийн вебсайтаар одноотой надтай харьцаад бас ямар бүсгүүчүүдийг оруулмаар байна, ямар хүмүүсийн ярианы сэдвийг сонсомоор байна гэдгийг үзэгчдэд жинхэнэ шууд арчилтай юм чинь манай телевизийн бүсгүүчүүдийн төлөв шүү. Бүсгүүчүүдээ та нарын саналаар бид нар бол бүх юм хийдэг шүү гэдгийг хэлмээр байна. За ингээд эх 7 хоногт уулзцгаая баяртай.